Үгдээд Симин өвхэрдэн сонсох бүр яруу байлгийг гайхан баясч сод их бэлэгт төмөн юугаан бишрэн магтмуу би. Сайн байцгаан уу эрхэм үзэгчтэй. Миний би Монгол бичгийн хичээлийг та бүхэнд заах болно. Би 3 сарын хугацаанд анхан шатнаас дунд шат хүртэл Монгол бичгээ сурч хэрэглэж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн үндсэн чигүүргийн нэг нь үндэсний хэл бичиг соёлоо дэмжин хөгжүүлэх нь байдаг юм а. Ингээ та бүхэн энэхүү нэвтрүүлгээр хэдэн мянганы жилийн түүхтэй Монгол бичгээ анхлан суралцагчд нь хичээнгүлөө сурч сайн мэддэг нь мэдлэгээ баттгаж Монгол бичгээ сурцгаая. Монгол бичгийн хичээл. За, Монгол бичгээ эхлээд сурж байгаа хүмүүс бол юуны өмнө Монгол усхийн бүрдүүлэгч үндсэн махбод буюу зурлагуудыг мэдэж явах ёстой болдгоо. За, Монгол бичиг маань үндсэн ийм 8 зурлаг байдаг. Энэ 8 зурлагаа маш хичээгээд давтаа сурчих юм бол Монгол хэл бичгээ сурах, бичих, ойлгоход их амар байдаг юм аа. Ингээд за одоо хараарай, тэтмээ бичээ. Үндсэн шугамаас аргаш нуруу гарган урагшаага шүд гарган буцаад нуруундаа нийлүүлнэ. Энэ зурлагыг тэтэм гэдэг юм аа. Дандаа дээрэс нь доош нь чиглэлтэй бичнэ. Тэтэм хүн тэргүүндээ өмсдөг малгай зүүсгэлтэй зүүрлэн тэтэм хэмэ нэрлсэн гэдэг аа. За, тэтэм ямагт игшиг болон зарим гээгүүлэгчийн тэргүүнд ордгоо. Үндсэн 7 игшиг болон на, ма, ла усгийн ихэнд орноо. Ихэнхдээ нар зүв торуулж бичдэг. За, энэ тэтмийнэг онцлох нь үгийн дунд болон хадагт тохиолдож бичигддгүүгээр бас онцлогтой. Тийм учраас ингээд тэтэмгээд жажлаад аваарай. Тэтэм. Одоо хоёр дахь зурлаг буюу одоо шүд гэж хэлж зайлсан, мөн ацаг шүд гэж бас хэлдэг. Хамгийн богино зурлаг. Шүдийг богино нуруу зурмагц үзгээ зүүн дорогш нар зүв эргүүлэн 45 хэмээ налуутай зураас татаад тэрхүү татсан зураасныхаа мөрөөр буцааж нуруутай нийлүүлэх чиглэлээр бичээрэй. Хамгийн гол нь шүдний урт налуу нь адилхан хэмжээтэй байвал бичиг жигд харагданаа. Шүд бол хамгийн жижиг зурлаг. За, шүд. 3-р зурлаг буюу одоо шилв гэж нэрсэн зурлаг руу орё. Энэ бол ий усгийг мань илэрхийлдэг. Шилбийг зөв бичих зарчим шүднийхтэй үндсэндээ адил. А, харин шүдийг бодох юм бол 2 дахин урт бичиж бас ялгадаг. Шилв буюу урт шүд гэж бас хэлж болно. 2 шүдний хэмжээтэй бичдэг гээл ойлгочих. Ороо мөн нуруутайгаа холбогдчихэж үгэндээ бүтдэг. Тийм учраас хамгийн гол зүйл болох нуруугаа их тэгшгэн шилб нуруу. За, ингээд шилб буюу одоо уртаар зурагддаг зураас үсгээ бичлээ. Шилб. За, одоо 4-р зурлаг үсэг буюу одоо гидс гэж нэрлэгддэг. Яг хүн малын одоо амтны гидстэй төстэй учраас тэр төстэйгээр нь зүрлж утсан байдаг. За, ингээд гидсийг бичгтээ эхлээд нуруу татаад түүнээ нар зүв 180 хэм эргүүлэн 100 налуу дугуй хэлбэртэй болгон нуруу эхэлж зурсан хэсэгтээ аваачиж нийлүүлэн төгсгөрөө. За, энэ гидсний налуу ба нуруунаас урагш гарах
уртын хэмжээ нь шүдний хэмжээтэй мөн адил байна. За та бүхэн гэдэс бичих дасгалыг давтаж гараа зөвшлүүлээрэй. Та даа үсгийг бүтээхэд энэ гэдэсний зурлаг ашиглагддаг. Тийм учраас бас монгол бичгийн зурлаганд бол их зайшгүй бас зөв гоё зураад сурчих юм бол үг үсгээ бүтээхэд хэцүү болно. Үзгээ салахгүйгээр нар зүв эргүүлээд нуруу татаад ингээ явна. Гэтэс. За ингээ тав дахь зурлаг буюу одоо ном хэлбэрээр дүрслэгдсэн заримдаа яг морин өөрийн толгойдтой төстэй байдаг ийм одоо зурлагыг сурээ цөмөр. За нумаа самбар дээр дагаад бичээ. За энэ үндсэн шугамаас баг зэрэг доош татаад урагш шүд арган нар зүв хойш хагас дугууруулан нийлүүлэхгүй орхиг нум гэд байгаамаа. Нумтай төстэй учраас ерөнхийдөө нум гэж ингэж сурж оруулсан болоо. Зүгээр би анх чижлэхдээ нэг морин урны толгойтой төстөд үү юм байна гэж одоо чижлж явах жишээтэй. За ингээд нум үсэг маань ингээд хоёр анзаар тэмдэглэлээ үгийн адагт ордог мөн үгүй ихэнд бэлсэн зүрл нь бол морин хөрний толгой шиг асуултын тэмдэг шиг шиг жарч болно. Иймэрхүү хэлбэрээр чийжлээрэ гэж дүүсэн. Ном. За энэ үгийн төгсгөлд голдуу хэрэглэгддэг их үсэгний төгсгөлд голдуу үүдэг сүүл гэж одоо бичигддэг. Хэрвээ сүүл маань одоо Монгол бичгтээ ингээд гоё сүүл тэмдэглээд зураа сурчих юм бол үг үсэг маань их гоё харагддаг аа. За би анх чижлэхдээ загасны тгийш ингэж харагдаад идэвсэнд үндсэн шугамын дагуу дээрээсээ доош уртхан нуруу гаргаад харагшаага нар буруу дээш нь эргүүл зурнаа. Энэ зурлагыг сүүл гинэ. Сүүл ямагт үгийн адагт ордог. Мал амьтны сүүлтэй зөөрлүүлж сүүл гэж зэжвэл мөн хурдан тогтох байхаа. Монгол бичигт нар буруу эргэлттэй бичдэг цөөн хэдхэн зурлагын нэг нь энэ сүүл. Сүүл. За үндсэн зурлагын долоо дорох одоо орхиц буюу цацлаг үгийн төгсгөлд голдуу хэрэглэгддэг. За одоо цацлаг буюу орхицоо одоо бич цурья. Үндсэн шугамаас аргаш нуруу гаргаад буцаж налуу уртхан зураас гарган үзүүрийг нь хөнгөн дээш цацсан маягтай авчаарэ. Энэ зурлагыг цацлаг гэж нэрлэдэг. За ингээд өөрсдийнхөө дэвтэр цаасан дээр дүүртэл нь энэ орхиц буюу цацлага тэмдэглэж дасглаа хийгээрэй. За нэг цацлаг гэж тэмдэглэнэ. Цацлаг. За саа шаа үсгэнд тэмдэглэгддэг. Жавж гэсэн зурлагыг одоо бүгдээрээ зурье. Хүмүүсийн жавжтай төстэй учраас ерөнхийдөө ингэж тэмдэглэсэн. За ер нь үсгүүдэд 45 хэмээ налуутай бичвэл жигд зэгцтэй харагданаа. Миний хувьд бол бас яг ийм зэгцтэй бас бичиж чадахгүй байгаа. За ингээд саашаа үсгэнд хэрэглэгдэх жавчны зэвч. Монгол бичиг бол бос Монголын түүх мөн. Монгол бичиг бол бос Монголын соёл мөн. Монгол бичиг бол бос Монголын бэлэгдэл мөн. Монгол бичиг бол бос Монголын бахархал мөн. Монгол соёлыг дэмжигч Unitel Group, Mobicom Corporate, Skytel Group, G Mobile. Миний би 2018 онд
үндэсний монгол бичгийн хэрэглээг эрчимжүүлэх зорилгоор 46 дугаар зарлигийг гаргасан. Зарлигийн дагуу Монгол улсын засгийн газраас мөн үндэсний бичгийн хөтөлбөрийг батлан хэрэгжүүлж байгаа. За 2010 онд батлагдсан Монгол хэлний хууланд бүхний төр үндэснийхэн монгол бичгийг эзэмших чухалчин заасан байгаа. Монгол бичиг бол монгол үндэсний бусд үндэсээс ялах гол өөрмөс шинж өгөөд монгол үндэсний дархлаа юм аа. Зарлигийн дагуу Монгол улсын засгийн газраас мөн үндэсний бичгийн хөтөлбөрийг батлан хэрэгжүүлж байгаа. Бид 2025 онд хос бичгт шилжих юм аа. Хойлоо хүн болгон биелүүлэх ёстой юм бол хуульчилсан юм чи учраас бид нар дахаас өөр дуртай дургуй сурах хэрэгтэй. Хэн хүнгүй эрвих дэрвихээр хичээж монгол үчгээ шандан сурах цаг нэгт болжээ. Одоо яалтчгүй. Монгол улсын төрөөс 2025 он гэхэд монгол улс монгол үчгтэн хилчинэ гэсэн тийм сайхан бодлого хайр ихсэн билээ. За яг энэ үйл хэрэг маань бол Монгол улсын тусгаар тогтнол ийм бэлэг тэмдэг болсон. Мянган жилийн түүхтэй монгол бичгээр сурч суралцах ийм дуудлага болоод байгаа юм аа. Тэгэхээр энэ монгол бичиг гэдэг бол тэнгэрээс газарлуу буулгаж бичдэг. Нэг одоо хүмүүний хувь заяа шиг хувь заяатай. Хүмүүний бие эрхтэн шиг зурлаг, махбодн нэршилтэй ийм бичиг. Монгол бичгийн хичээлийг үсгийнх нь төстөө шинжид үндэслэн та бүхэнд мөн өөрийн биеэр заах болно. Би 3 сарын хугацаанд данхан шатнаас дунд чадвартал монгол бичгийг сурч хэрэглэж байна. Та бүхэн бүл энэ үндэснийхээ монгол бичгийг суралцахад бол шантрах, цоцох хэрэг байхгүй. Монгол улсын ерөнхийлөгчийн үндсэн чиг үүргийн нэг нь үндэсний хэл, бичиг соёлоо дэмжин хөгжүүлэх юм аа. Та бүхэн энэхүү нэвтрүүлгээр 1000 гаруй жилийн түүхтэй монгол бичгээ анхлан суралцагчд нь хичээнгүйлэн сурч. Та бүхний цусан дотор ч энэ монгол бичиг бичгийн амьдрал гүйж байгаа шүү. Сайн мэддэг нь мэдлэгэн баттатгаж авах боломж бүрдэнэ гэж харж байна. За монгол улсын төрийн тэргүүн та бүхэнд зориулж монгол бичгийн хичээлийг зааж байна. Та бүхэн шамдан сурцаарай. Алтар ус татарчин. Найшлуу чарвал мянган оны нас үдэртэй нандин судар. Цайшлуу сарвчилвал түмэн оны түүх гэлгсэн төгс судар. Мортны ухааныг мянган жилээр хэцэлсэн сувтан сандар. Монгол бичиг минь туг сүлд тусгаар тогтнолын алтан ганжир. Монгол бичиг бол нийт монгол түмнийг хэлнийхэн хувьд нэгтгэж бүх аялгуутны хэлний онцлогийг эргэтгэж хөгжих өргөн боломжийг олгосоор ирсэн бичиг билээ. Сэвлийн шагдарсруу. За монгол орчигтоос үндсэн зурлагаас гадна ялах зурлаг гэж байдаг. Ялах зурлаг гэдэг бол наа усгны дусал, маа усгны гизэг, лаа усгны эвэрийг хэлж байгаа юм аа. Ялах зурлагыг заавал одоо үгэн бичиж дуусны дараа гүйцэд харж нягталж ингэж бичих ёстой. Ингэснээр монгол орчигийг сурж байгаа хүн бол илүү нягтны юм бай ханддаг. Ийм хүмүүжлийг бас давхар монгол бичиг маань олгодгийн нэг илэрхийлэл болдөг юм аа. За монгол бичгийн нэг онцлогт их зурагдж одоо онцлог хэлбэрээр харагддаг юм гизэг гэж зурлаг байгаа. Одоо бүгдээр энэ бичиг одоо шинэ А үсэг бичлээ. Энэ дээр гизэг маань ингээд им үсэг бол монгол гэдгийн ихэнд бичигддэг. За үгийн дунд энэ гизэг маань ингэж орхороо эм үсэг үгийн дунд ингэж тэмдэглэгддэг. За үгийн төгсгөлд эм үсэг маань ингэж орд гизэг маань.
За гизэг гээд байгаа нь хүн амьтны үс гизэгтэй адилхан. Тийм учраас гизэг хэмээн нэрлсэн гэдэг. За үүнтэй төстэйгээр гизэгнийхээ эсрэг буюу одоо мал амьтны одоо эвэртэ зүгрэлсэн бичлэг маань ингэж орж ирдэг. За энэ гизэг, эвэр, сэрэ, дуслан нэмэлтээр хэрэглэгддэг ийм зурлагуудаа. За одоо бас нэг дуслах зурлаг буюу одоо за би зориуд дээр энэ чэйжлүүлэхин тулд ингэж томоор бичээд байгаа шүү. Гэцэг. Эвэр. Дуссал. За монгол өчгээр үг үсэг үчих явцад бас хоёр зурлаг дараалан орох үед бичгийн анхааруулштай бас горим гарч ирдэг. Тухайлах юм бол номтой үсгний дараа гидс орох юм бол номон дотор нь гидсэн багтааж бичнэ. За ингээд номон зурлагт үсгийн дараа орсон гидсийг номон дотор нь эргүүлж багтааж бичиж байгаа нэг зарим зурлагуудыг тавханд бичиж тэмдэглэж үзүүлээ. Ингээд номон зурлагт үсгийн дараа орсон гидсийг үгэн дотор нь багтааж бичнэ. За ингээд эндээс жишээнүүдийг хараарай. За одоо ингээд зарим онцлог зурлагын нийлэмжүүдийг бүгдээрээ зуръя. Итвэх. Зовх. Чадвах. Зүгрэл байсан гэж тосож авч юу юм итэр. Монгол бичгийн хичээл. За энэ удаагийн хичээлээр монгол бичгийн үндсэн ба ялах зурлагуудыг үзлээ. За үзэгч та бүхэн монгол бичгийн зурлагуудыг зөв дарааллаар цэвэрхэн бичиж сурваас таны одоо бичгийн ерөнхий бичгийн хэв төдийчнээ хичээнгүү зөв сайхан болно гэдгийг мэдэж явуулж таймаа. Тэцэг ихчүүд, хөөхд бахчууд, найз нараа. Би монгол бичгээ сурч байгаа. Өнөөдрийн хичээлээр монгол бичгийн үндсэн махад болон ялгах зурлагыг үзсэн. Та бүхэн гэрийн даалгавартаа зурлах тус бүрийг нэг нэг хуудас бичиж монгол бичгтэн 2025 пейж хуудас зурвсаар илгээгээрэй. Мөн цэвэр хичээнгүлэн суралцж байгаа дүрс бичлэгээ ч илгээж болно. Бид хамгийн зөв гаргацтай цэвэр хичээнгүлэн бичсэн ихний 200 үнийг гар утасны 5000 нэгжээр урамшуулах болно. Та өөрийн аваг нэр холбоо барих утасны дугаараа гэрийн даалгаврын хамт илгээнэ үү. Шилтгүүдийг нийтэд нээлттэй зарлах болно. Үндэсний монгол бичгийн үсгийн тэг хэлбэр зурлага нь тэр чигээрээ элдв зураг дүрсээс бүтэх тул урлаг гоо зүйтэй уран сайхан үзмж төгөлдөр бичиг гэдэг нь зурлагаас харагдсан монгол бичгийн үсэг зүүн бичлэг дүрс зохиомжийн олон янзын тэг хэлбэртэйгээр мөн онцлог байдаг. Та бүхэн гэрийн даалгавартаа зурлагаа сайтар тогтоож дахин дахин хуулан бичиж мөн монгол бичигт хэдэн янзын үсгийн тэг байдгийг бие даан судлаарай. Дараагийн дугаар болтол баяртай. Монгол тэнгэр сойрхсон хөх Монголд заяасан монгол бичиг эрдэнийг өр төмөнд түгэ түгэ Чингис хааны альдураас